Аймагт ажиллаад өнөө өглөө ирлээ. Эрчим хүчний сайд даваа сүрэн тосон цэнгэлийн усан цахилгаан станцад ажиллажээ. Завхан аймгийн тосон цэнгэлийн усан цахилгаан станц жилдээ 1.5-аас 1.7 сая киловатт цаг цахилгаан эрчим хүч үйлдвэрлэж байна. Ингэснээр усан цахилгаан станц сумын төвийн 45% цахилгаан эрчим хүчээр хангаж байна. Таны харж байгаа усан цахилгаан станц 2007 онд ашиглалтанд орсон. Тосон цэнгэлийн цахилгаан станц сумын цахилгаан эрчим хүчний 45% цахилгаанаар хангадаг бол үлдсэн 55% төвийн эрчим хүчээр хангаж байна. Төвийн эрчим хүч доголдоход нэгдүгээр хэрэглэгч буюу эмнэлэг цэцэрлэг цагдаагийн байгууллагыг цахилгаан эрчим хүчээр доголдуулахгүй байх чухал ач холбогдолтой юм. Уг цахилгаан станц маань бол өдрийн дүндээ 40-50% айл өрхийг бол цахилгаан эрчим хүчээр хангадаг. За шөнийн цагт бол тосон цэнгэлийн нийт хэрэглэг бол ханган ажилладаг байгаа. Жишээ нь одоо манай эдрийн голын усыг ашиглаад байна гэж ингэж ойлгоод байдаг. Өнөөдөр бид нар усны урсцыг ашиглаад буцаагаад нэг одоо квадрат шоометр усч гэж усч одоо өөрсөндөө энэ усны станц одоо ашиглахгүйгээр буцаагаад орж ирсэн усаа бүгдийн нь урсгалт нь ингээд явуулж энэ дээр зөвхөн одоо цахилгаан эрчим хүчийг үйлдвэрлээд явж байгаа. Усны станцын одоо өнөөдөр Монголд хамгийн одоо өндөр ач холбогдлоо өгч байгаа нь тэр байгаад. Яг ийм бага уурын усан цахилгаан станцыг бий болгох нь орон нутгийн иргэд цахилгаан эрчим хүчний хямд найдвартай их үсвэртэй болоход хамгийн их хэрэгтэй. Цаашид усан цахилгаан станцын тоог нэмэгдүүлэх тал дээр судалгаа явуулж ажиллаж байгааг салбарын сайд онцоллоо. Тэр энэ шиг ийм станцууд байхад бол сумын төв хэрэглэг бол хангалттай хангана. Тэгээ энэс одоо том өвчин шадлын 10, 20, 30 мегаватт ч одоо ийм станцууд барих боломж бол зөвхөн эдрийн гол дээр бол бий. Тэр учраас бид эдрийн гол дээр Хүсгэл аймгийн галт суманд 10 мегаваттын станц барих энэ техник эдийн засгийн үндэслэлийг одоо бас боловруулж байна. Мөн усан цахилгаан станц эрчим хүч үйлдвэрлэхэд хүлэмжийн хийцэрэг ямар нэгэн хорт хий ялгаруулдаггүй. Мөн усан цахилгаан станцын ашиглалтын хугацаа 50-100 жил байдгийг. Усан сан үүснээр тухайн бүс нутгийн агарын чийгшлийн түвшин нэмэгдэж цаг уурын таатай нөхцөл бүрддэг гэдгийг мэрэгчлэнүүд хэллээ. Эрчим хүчний сайдын багцаас 166 сая төгрөг гаргаж эндхийн нэг дэх станцыг шаардлагатай төхөөрөмжөөр хангаж шинчилсэн гэдгийг тосон цэнгэлийнхэн онцолж байна. Энэ шинчилэл хийгдснээр 200 айлыг ухаалаг тоолууртай болгож технологийн дэвшил хийжээ. Энгийн үгээр хэлбэл цахилгаанчин айлын шонлоо авирч тоолуурын заалт харж бичил хийдэг байсан бол одоо өрөөндөө сууж байгаад өмнөх компьютероосаа заалтыг харж шаардлагатай тохиолдолд цахилгаан хязгаарлах ажиллаач хийдэг болсон байна. Ингэснээр хамгийн гол нь цахилгааны алдагдал буурах болжээ. Манай улс 2023 оны